За энэ төр нэг товчхон нэг ийм асуулт байгаа маа. Одоо энэ хөдөө орон нутагт мэрэгжлийн боловсруучны дутагдал ихтэй байна. Тэр нь ялангуяа малын эмч, агроном, малын зоотехник гэсэн ийм мэрэгжэлтэй хүмүүс маш дутагдалтай байна. Тэгэхээр энэ дээр өмнөх нийгэмд одоо социалист нийгэмд гэдэг юм уу шийдэжсэн аргыг ингээд судлаад үзэхээр энэ ачааллыг энэ дунд мэрэгжлийн хүмүүс маш их одоо өөрчлөсөн. Бараг 10 мэрэгжлийн 8 ч юм уу энэ дунд мэрэгжлийн хүмүүс өөрчлөсөн юм байлээ. Тэгэхээр бид нар энэ дандаа дээд мэрэгжлийн буюу энэ их сургууль төгссөн бакалаврын зэрэгтэй малын эмч, зоотехникч, агроном гэж яхаар энэ дунд мэрэгжлийн хүмүүсээр өрөөсөө сургах тэднийг бас ажлын байраар хангах энэ асуудал үүсэж байна л да. Тэгэхээр энэ мэрэгжлийн болон техникийн боловсрол сургалтын тухай энэ хуулийн дээрээ яг миний энэ ярьж байгаа одоо дунд мэрэгжлийн гэж ярьдаг дундын зоо, агротехникч, малын одоо бага эмч гэдэг шиг ийм хүмүүсийг сургах бодлого энэ одоо мэрэгжлийн мэсүүт энэ төр сургах ийм одоо бодлого явж байгаа юм. Ер нь бас энийг дайламдуулаад энэ одоо чиглэлээр төгсөх, суралцах хүмүүсээ энэ боловсролын зээлийн сангаас ч юм уу эсвэл ямар нэгэн энэ сувилагч нарт үзүүлж байгаа дэмжлэг шиг ийм төрлийн дэмжлэг ер нь байгаа юу гэсэн асуултыг суя.